Амгалан залуусч байна уу? Амгалан тайван байна. За өөртөө хөөрөлдөх үе ирж ийдэггүй юм байж. Та өөр юу хөөрөлдөх санаа бодол байна да? Өвөө ер нь хүмүүс хоорондын ийм нэгдэл яагаад чухал байд юм бол? Хүмүүс хоорондоо өөр өөрсдийн зам мөртэй, бас өөр өөрсдийн зам ариншинтай, өөр өөрсдийн бодол санаатай сонголттой байдаг юм. Санаа бодол нийлж эвлэлдэн нэгдвэл тэр овог аймаг улс болох нь шүү дээ. Санаа бодол нэгдэхгүй бол өөр болж эсрэгцдэг. Жишээ нь чамд хэн нэгэн дургу байж болно. Тэглээгээ чи дуртай болгох албагүй гэсэн үг. Чи өөрөөсөө ямар төрлийн эрчим ялгаруулж байна? Тэр чинээний хүмүүстэйгээ хамтарч болдог гэсэн үг юм шүү дээ. Улс бас тэгж үүсдэг. Нийтийн зорилго хүсэл ийм байна гэх үед түүнийг бүгдээрээ дэмжиж байгаа бол энэ улс үүсхийн нэг шалтгаан болдог байна шүү дээ. Овог гэдэг, аймаг гэдэг ч ялгаагүй. Бас л нэг зорилгын төлөө нэгдсэн хүч юм. Одоо бол та нар нийтээр нь хэлж болох юм. Өөр улс орных байсан ч гэсэн нэг зүйл дээр үнэмшиж өнгө зүс ялгаагүй нэгдэж болдог тийм нөхөрлөл байдаг, эв нэгдэл үүсдэг. Тэмцээн уралдаан гэх мэт зүйлээр. Жишээ нь ямар байж болох вэ? Дэлхийн янз бүрийн шашин шүтлэгтэй ямар ч өнгө зүстэй байсан хоорондоо эвлэлтэн нэгдэж нэг ширээний ард сууж нэг зүйлийг дэмждэг тийм тэмцээн уралдааны ч гэх юм уу нэгтгэдэг зүйл байдгүй. Ер нь байх нь байдаг. Олимп гээд тэр бол талцуулдаг зүйл. Тийм талцуулна. Нэгтгэдэг гэвэл нэгдсэн үндэсний байгууллага юм уу? Гүй. Яагаад нэг ирсэн бөөрөнхий зүйлийг араас нь өсөглөөдгүй гэдэг дээ. Бөөрөнхий зүйл. Ирсэн бөөрөнхийн зүйлийг бөмбөгийн тийм тэмцээнүүд үү? За тэр жишээ нь юу гэдэг вүлээ? Сагсан бөмбөг, хөл бөмбөг, гар бөмбөг, хөл бөмбөг. Хэдий өөр арьс зүстэй байсан ч тэд яагаад нэг ширээний ард нөхөрлөөд гэвэл зарим нэг зүйл бол хүмүүсийг эв нэгдэлтэй болгодог байх нь. Хамт нийлдэг, нөхөрлөдөг. Нэг зорилгын төлөө учраас. Тэгвэл зарим нэг зүйлийн тэмцэлдээ зүйлс нь та нарт тараах, хагаралдах, муудалцах гэдэг зүйлсийг зааж өгдөг гэсэн үг. Эв нэгдэлгүй гэдгийн шалтгаан нь ерөөсөө алсын хараа гэдэг зүйл оролцсон. Чи өнөөдөр хүнтэй муудалцж болно. Гэхдээ энэ муудалцаа нь маргааш яг хэрэгтэй юу, хэрэггүй юу гэдгийг мэдж болно гэсэн үг юм. Маргаашийн зорилгын төлөө өнөөдөр муудалцж яах вүлээ? Гэтэл ихэнх нь яадаг вүлээ? Төр зуурын сэтгэл хөөрөлдөө автаж үндсэн зорилгоос хазаадаг тал бий. Тэгвэл одоо нөгөө хүмүүс чинь нийлээд нэг зорилгын төлөө хичээцгээж байгаа юм чинь тэр зорилгоо тэр хүмүүстэй байн сануулж байвал нөгөө ингээд эвдэлцэх, муудалцах нь хамаагүй бага байна гэсэн үг. Зөв. Энэ зорилгын гол санааг мэдж байх хэрэгтэй гэсэн үг. Гол санааг байнга хэлж байх нэгэн хэрэгтэй.
Тийм байна. Тэгэхгүй бол төр зүрийн хөөрөлд автахаараа хүн ер нь тухайн өдрөөс л хамаардаг амьтан шүү дээ. Өглөө нь таарамжгүй босч хэрвэл тэр өдөр тэр чигээрэл таарамжгүй байх гэдэг айдаад байна. Нөгөө буруу л дөрөө босцсон байна гэд. Ер нь хүн өдөр болгон л төрдөг. Өхөд сэрдэг гэсэн үг. Аха. Гэтэл энэ дээр зарим өрсөд, зарим сургаалan ч юм уу тэр чин зөвөр л онтож амарсан ч юм гэдг юм уу. Эсвэл ийм байсан юм гэж ярих нь би. Өндөө хүн өдөр болгон төрж, өдөр болгон үхдэг. Энийг л хадуу сайн ойлгоход болно. За өвөн ингээд хөрөлдөөнө болж байна. За.